Чамаас зориулжсэн дуу болгоныг чамаас бусдын дуулаа. Чамаас бусдын давын охид бүгд надад дуурлаа. Тэд надад дуурлаа. Чи надад дуурлаа. Тэд надад дуурлаа. Чи надад дуурлаа. Намаг уучлаар хараагүй үлдээсэн дуудлага бүр. Намаг уучлаар чамтай уулзаагүй өдөр бүр. Хэрвээ би чамд үнэхээр хийсэн бол, хэрвээ чи намайг ойлгодог байсан бол, надад чи чамаг би байхад юу чамаггүй. Намайг чи чамаг би болдог бол аваадгүй. Гэхдээ нэг л болж өгдөгөө. Гэхдээ нэг л бачимдүү. Гэхдээ нэг л хүтэндүү. Гэхдээ нэг л боломжгүй. Яг юу болохгүй байгааг би мэдэхгүй. Ягаад энэ байдал төрснээ чи мэдэхгүй. Чи мэдэхгүй. Надад чи хэрэгтэй шиг чамд би хэрэгтэй баймаар байна. Намайг хараагүй нүдээрээ харсан хүнтэйгээ байна. Намайг сарын дараа би чамайг дүнгэж таньлаа. Нана гаргасан хүн чин цанаа бол байгаагүй. Мартыг гэж чадаагүй, хэлэг гэж чадаагүй. Хин ч ярилцахыг хүсэхгүй. Чамаас өөр хин ч намайг зүсэхгүй. Дахиад нэг дарал зүс таних бүсгүй. Кайла шиг нэг том бүсгүй. Миний хувь бол төгсхүн. Дахиж битий цаг дараа хөргөн хүмсгүй. Ганцаараа яг ха хүрх вэ? Хэрвээ би байгаагүй бол хэн чиний хан хүү вэ? Хэрвээ чи байгаагүй бол хэн миний гүнж вэ? 22:57 гэртэ хайрах цаг болоо. Намаг одоо 57 гэрийн зүг хүлгийн жолоо. Хамттай чиний гарын хоол орондоо бараг миний бол. Сайхан хосон буудаал одоо ч миний бодол. Яг юу болохгүй байгааг би мэдэхгүй. Байдал төрснээ чи мэдэхгүй. Чи мэдэхгүй. Асуудал болгоно найзуудаа хэлээгүй болохоор би муухан. Асуултаа тавтаагүй нэг үнэн дээр миний буруу. Уучлаарай айх зүйлгүй чамд харуулсан нуруугаа. Намайг уучлаарай мэдээгүй дүүрийнхөө буруугаа.